Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь өнсөж, ягаада өнсөж. Нүдэд би зоолсон мэни. Ашгор хан тиврээд, ахиадыг өнсөж. Амдрал яг юм амтлай бахт юм уу. Шинэ нэг нэг өглөө сайхан цайгаа чанаад 2 сарын 2-ын шинэ нэг нэг өглөө хамгаалал хийдэ цайныхаа дэжиг өргөөд манай вашкта мужид сайхан дулаахан хур бороогүй цайхан өглөө байна. Бүгдээрэнд нь шинэ оны мэд төргий, бүгдээрэнд нь сар шинэ нэг нэг өглөөний мэд төргий манайхан. Томбоц тагаад ярим байц. Өглөөний мэнд бүгдээрээ сайхан амарсан уу? Өнөөдөр шиний нэгэн бар жилийн хамгийн эхний өдөр 2002 оны 22 оны 2 сарын 2. За шиний нэгний өглөө сайхан байна уу? Сайхан онгорлаа. Сайхан өдөр байна. Жилийн дүн нуруу өвсөсөөр тэр өшгөн зурхайг усарлаа. Жилийн дунд нуруу сайханд гарч байгаа юм байна. Өвчин зовлонгүй, ямар нэгэн халдвар төвчингүй байх төлөв бууж байгаа юм байна. Тэгэхээр одоо энэ нэг малер өвчнөөс магадгүй салах байлгүй дээ л гэж бодож байна шүү дээ. Тэгээд эргээд өндөрлөгтөн маань сайхан ивэн амьдрал руу ороод ингээд жигдүүл сайхан байна. Шинэ ондоо, шинэ сартаа яг аз жаргал өөдөг ирүүл ингээд сайн сайхан байхыг хүсэн ерөөдөө. Тэгээд монголчууд амныхаа бэлгийг, бэлгээр аштихаа бэлгийг эштихад амийг засдаг. Тэгээд жил болгоом чи одоо энэ жилдээ сайхан баян хөнсөг эрүүл нэг байгаараа л гэж хүсье да. Амьдрал сайхан шүү дээ. Тэгээд за хоёр өглөө зүгч гаргачаад хүүхдүүдтэйгээ сайн золгочоод одоо ингээд өдөр дүүнэр маань ирнэ, өөр айл манад гар ирэхгүй. Тэгээд гадуур бол битээ зоглолт хийхгүй бат гэжсэн төлөвлөгөөтэй байгаа. Ер нь бол зүгээр яг гэртэл зоголт хийхээр юм жилээ. Тэгээ уулын нэг сайхан очиж зоолоод гээд ахнар маань байдгийн. Тэгээд энэ жилээ 2 жил явсангүй тийм. Омикрон гараад бас өвчин зовлон байгаа юм чи гэж бодоод энэ хүүхдүүд сургууль явж байгаа. Тэгээд бас жоохон ханиад манадны юмнууд байгаад тэгээд байх юм гээд шиг гэж бодоод тэр нэрээс сурч. Бүгдээрээ сар шиндээ сайхан шинэлэрээ бид нартай үргэлж хамт байдаг та нартаа маш их баярлдаг шүү. Тийм тийм. Бар шиг одоо тэгээд сайхан зоригтой, төвчээртэй юм болгон сайхан архир дүүж хурж яваарай л гэж өрөөйдөө. Фэйсбүүк дээр нэг гоё нэг бууцны явацтай юм тий. Өнгө оруулсан тэр бинер өнгө оруулсан бах юм. Тайгер. Тий. А барын гоё бууцны юм гэж бодсон. Надад бол яг гоё санагдсан дээ. Барсан өвний баян шиг би бичиж оруулсан шүү дээ. Оо тийм үү? Барсан өвний баатар гэдэг гүржийн нэг төгөн хамгийн ихтний сурулж байдаг ах. Тэр шиг л За. Баярлаа. Удахгүй баяртай уулзъя. Та нар минь сар шиндээ сайхан шинэлэрээ. Эйтнэн хичээлээс ирж байна. Hi guys. Эйтнэн, hurry up. Everybody's waiting for you, see? Эйтгүү ямар ирсэн сургууль нь. Thank you dear. I got a positive ticket. Ээжихүү яасан гинэ ээжихүү? I got a positive ticket. Ээ аль ээж нь харин юу вэ? Мондогчтэй ээжихүү. А эдний ердөө сургуулиуд хүүхдгийг аягүй жоох юмар урамшуулж хүүхд тэрд аягүй урам авдаг. За явцгаа гурлаа. Өнөөдөр манай Сиэтлийн тэнгэр сайхан нартэй. Ээжихүү. Ээж аяр хүү дооч класс дээрч байна. Өнөөдөр миний өвдөлт амарлтын өдөр юм байна. Бүгдээрээ сайхан амарч байна уу? Бид өглөөний цагаа уучаад сайхан гэртегээ ойрхон парк дээр ирээд алхаа явчих. Гадаа ямар гоё байна. Них гоё санаа. Хаврын өөр очив. Окей, за явъя. Гадаа гоё дулаахан болохоор парк дээр зөндөө хүмүүс байна оо.
Манай хоёр бөөм баяр зөндөө хүүхдээс чи. Тэгээ 2 сар ихэр манай Вашингтон мужид бол ингээ сайхан. Зүллэг ногоо бол сайхан ногооноороо. Сайхан хөх тэнгэртэй. Иймэрхүү л байна да манайхан. Миний хөө автагаа жуудам ихнээсээ хойлоо бэлтгэл хийчих. Манай хоёр жуудада ер нь их дуртай яваад байгаа. Dojo class гэдгээр хүмүүс жуудо гэхээр хоёр өөр юм уу гэж. Ер ихэд энд болохоор жуудо гэдгүү Dojo class гэдгээр яваад. Юм шиг бэлээ. Би одоо тэр спорт юм сайн мэдэхгүй юм чинь тэгээд бас тэгэж ашири зөв үү? Ер нь жуудо гэд Монголоор жуудо гэд энд болохоор Dojo class гэдэг. Dojo гэсэн дэвжээ гэдэг чинь дэвжээ гэсэн үг. Аа Dojo гэдэг дэвжээгээ хэлж байгаа юм уу? Dojo class гэхээр ер нь зүгээр Dojo гэд ирэлчихгүй юу? Аа дэвжээгээ. Одоо чи Sei Dojo гэж байгаа шүү дээ. Sei Dojo. Sei-г дэвжээ ч гэсэн тийм байна. Богийн Amazon-ос гоё юм худалдаж авснаа та нартайгаа хуваалцъя гэж бодоод савангийн сав манайхан хани. За. Задлаг байгаа та нартайгаа хамт задланаа гэд. Окей. А дотор нь цэнэглэгч нь байна. Ингээд танилцуулгын яаж хэрэглэх заавар нь байна. За би банд нартаа болохоор ер нь юм хар хөхтөө өнгийг сонгосон байгаа. 320 мг-ийн савнга. 3/1 савн хийн. Одоо ердийн хэрэглэдэг савн. Тэгээ 3/2 нь ус хийн. За энэ яаж оо заавар нь хараах. Энгийн ердийн ус хийж өгнө. За энэ ус игээд манах Жимагийн галтгооны ус юм чуулгач суйрлуулсан одоо 10 сар хэрглэж байгаа. За энэ уснасаа үргэж аваад та нар анзаарж байгаа бол манай галтгооны эргэн тойронд аяг угаадаг шингэн савн байхгүй. Тэгээд аяг угаадаг спонж байхгүйгээ анзаарж байгаах. Харин энэ ганц энэ альчуур байдаг. Энэ альчуурыг манах 10 сар хэрглэж байгаа. Жимагийн ус юм чуулгач суйрлуулснаар аяг тавг угаахдаа шингэн савн хэрглэхгүй, спонж хэрглэхгүй. Эндээс мань одоо амьд цэвэр ус гарч байгаа гэж ингээнээр ойлгож олно. Эдийн засгт маш хэмнэлттэй. Усны мөнгө бол эрс багасчдаг. Манайх урд нь усны мөнгө 30 хэдэн доллар өгдөг байсан. Жимагийн ус юм чуулгач галтгоонд байн нуурынд суйрлуулснаар ямар ч нэг 7-8 доллар хэмдэг болсон байгаа. За хоосон сава эргүүлж онгоолгоод упс аа ингээд хажуу тишээ ингээд амархан эргээд онгоочиж байна. Энэ бол ер нь 3/1 савн, 3/2 нь ус хийн гэж байгаа. За зүгээр энгийн юм гар угаадаг өртгөн савн байдаг шүү дээ манайхан. Тэрүүнээс хийчи. Дээрэс нь ус хийгээд бүр бүргэж дэмьях. Ерөнхийдөө энэ цинхэр зураасаар нь хийчлээ. Заг одоо ингээд буцаага таглаад ерөнхийдөө ингээд доошо дараа таглагдчих чинь их амархан. Дээр нь дараад асаачлаа манайхан. Одоо энэ дээр нь энэ тогны товч байгаа. Энэ дээрээ дараад ус савнгаа нийлүүлээд тэгээ манайхаа ингээд жоохон сэксрээд өч. Яг нэг хоорд нь хойлоо сэксэрж өгөөд. За тэгээд энэ дунд нь байгаа хоолоо маань хоосцсон байсан. Тэгэхээр нилээд хэдэн удаа туршиж сав маань гарч ирж байна. Нилээд хэдэн удаа манайхан туршиж үзчихэж за одоо яг нэг гой хөөсөөр гарч ирж байна. Яа. It looks like Wolf Queen.
Whipped cream шиг байг гинэ. Вау, манайха ийм гой гарч ирж шүү хараа. Амс банана лакет. А гар угаадаг шингэн савны автомат сав маань гэ гар ойртуулахар одоо сенсортэй. Тэгээ дээр нь тоо гарж байгаа энэ болохоор өрөөний температур зааж байгаа. За дахиад анзаарч байгаа бол доор нь ингээд 3-6-аас гарч байгаа. За анзаараар тань 3-6-аас гэдэг хангалттай батарейтай гэсүг. Одоо 60-аас дээш хувийн батарейтай. А хэрвээ 2-6-аас доол 30-60 хувийн батарейтай. А 1-6-аас таа тэгээд 1-ээс доош анивчжээ гэвэл 10% батарейтай цэнгэлэх шаардлагатай гэдэг. А нэг удаа цэнгэлсэн байхад за бараг 6 сар илүү 3 сар цэнгэлэхгүй гэсэн юутай байлээ. Маш удаан цэнгэлэхгүй. Гоо ягаад? Хэрвээ худалдаж авах хүсвэл блогын блогны доор линкийг нь оруулчихъя. Ингээд гар савнд хүрээд авахгүй гоё юм байна манайхан. Гар угаадаг шинхэн савнгийн автомат сав манайхаа их гоё юм байна. Дээр нь болохоор өрөөний температур зааж байгаа. Нарай гоё хөөс гардаг. Тэгээд доор нь батарей заана. Энэ хөөрхөн том савлгаатай 320 мг савлгаатай. Та нар минь хоол хүнсээ ямар материалтай тогоо шангалт хийж байна вэ? Богийн бол ер нь шилэн тогоо шангах төлхөө хэрэгэлдэг. За хуулиураа хийчин, шилтэй хоолоо хийчин. За өндгөө шарчин. Зарим хүмүүс түлэгдээд юм гэдэг ер нь ол галын тохиргоо гэдэг хит халуун гал дээр бол мэдээж ирэг түлэгдэнэ. Тийм болохоор ер нь дунд зэгийн зөөлөн гал дээр өндгөө сайхан шахахад ямар ч түлэгддэггүй байгаа. Смуди тайм. За өнөөдрийн смуди йогурт, гүзэлцгэн, манго, пайнапл, and frozen blueberry. Yay! And we don't make it. Смуди бэлэн боллоо. Yum yum yum. Нёргэ амттай харагдаж байна. Yum yum.